Би бол төрийн бодлого залам чанараа хадгалаад энэ одоо бодлого хэрэгжиж байгаа шиг ойлгож байгаа. Та бүхэн мэдчихэ 2016 оны сүүлээр засгийн газар олон улсын валютын сантай хамтарч санхүүг өргөсгөх хөтөлбөр хэрэгжүүлсэн. Энэ одоо хөтөлбөрийн хүрээнд нийгмийн даатгалын сан шимтгэлийг 3 жил нэмэхээр одоо олон улсын валютын сантай тохиролцож гэрээ хийсэн байдаг. Энийн хандлага өмнөх одоо засгийн газар 2017 оны 4-р сард нийгмийн даатгалын тухай хуулинд өөрчлөлт оруулах асуудлыг их хурлд өргөн барьж их хурл бол баталсан. Энийн одоо хуулийн дагуу 2020 он дээр ажил олгогчос болоод ажилтнаас одоо авах нийгмийн даатгал шимтгэлийн хэмжээ болоод 1-2 бол нэмэгдэхэр бол байгаа. За ер нь бол нийгмийн даатгалын сан өөрөө бас орлогоор нь зарлагын одоо гүрэн одоо нөхч чадаа тэр олон улсын байгууллагуудын тавьж байгаа шаардлага бол дотоодын нийт бүтээгдэхүүнд нийгмийн даатгал сангийн эзлэх зарлагын зардлын одоо эзлэх одоо хувийг одоо бас бууруулах ёстой. Нийгмийн даатгалын сангийн орлогыг одоо нэмэгдүүлэх улсын төсөөс авч хататаас хэмжээг бууруулах ийм одоо гэсэн юм шаардлага тавьдаг. Энэ одоо шаардлагын дагуу олон улсын валютын сантай хөтөлбөр одоо хэрэгжүүлэхдээ нийгмийн даатгалын хуулинд өөрчлөлт оруулж шимтгэл нэмсэн байгаа. Ер нь бол нийгмийн даатгал сан алдагдaltaа сан зөвхөн 2019 онд гэхэд улсын төсөөс 600 тэрбум төгрөгийн татаас авч ийж нийгмийн даатгалын сан бол одоо үйл ажиллагаа одоо явуулж байгаа. Төсөөс авах одоо татаас хэмжээ одоо өргөтэй бууж чадахгүй байгаа учраас нийгмийн даатгалын шимтгэлийг одоо бас бууруулах нэмэгдүүлэх энэ одоо хууль тогтоонд өөрчлөлт оруулж чадахгүй өнөөдрийг одоо хүрсэн гэж бол хэлж байна. За ер нь гэхдээ олон улсын валютын сантай хөтөлбөр хэрэгжүүлэхтэй холбоотойгоор нийгмийн даатгалын хууль тогтоонд өөрчлөлт оруулсан иргэдийн бас зарим бохирдлууд төрүүлээд байгаа зарим нэг одоо асуудлыг бол энэ засгийн газар одоо бас засаж сайжруулахаар бас арга хэмжээ бол авсан. Тухайлбал тэтгэврийн насыг жилд тутам 6 сараар нэмэгдүүлэх энэ бодлогыг бас энэ валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд орохтой холбогдуулаад 2017 онд нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулж нэмэгдүүлсэн байсан. Энийг бас иргэдийн зүгээс нэлээд мод бас эсэргүүцэл гарсан. Нөгөө талаасаа судалгаа аваад үзвэл сүүлийн 20 жилд монголчуудын дунд насалт жилд 6 сараар биш жилд 3 сараар л одоо нэмэгдчихсэн ийм одоо судалгаа бол байгаа. Тийм учраас бол иргэдийн дундаж насалт жилд одоо нэмэгдчихээд дундаж насалтын хэмжээс давсан одоо жилийн хугацаагаар нийгмийн тэтгэврт одоо гарах иргэдийн тэтгэврийн насыг нэмэгдүүлэх нь бас амжилт бол нийцэхгүй байна гэдэг. Тэтгэврийн насыг 6 жилд 6 сараар нэмэгдүүлэх хуулинд өөрчлөлт бол жилд 3 сар одоо нэмэгдүүлэх гэсэн ийм бас зарим нэг шийдвэрийг нь одоо бас энэ засгийн газар бас харж засаж одоо бас залруулсан гэсэн гэдгийг утгатгахч бол хэлмээр байна. Тийм учраас бол цаашдаа бид нийгмийн даатгалын шимтгэлийг одоо нэмэгдүүлж самар нийгмийн даатгал сангийн алдагдлыг одоо бас бууруулахгүй гэж үзэж байгаа. Нөгөө талдаа нийгмийн даатгалд хамрах төсөлтийн хамрах үрийг нэмэгдүүлэх ийм одоо сар хэмжээ аав нь ингэж ч бас нийгмийн даатгал сангийн алдагдлыг бууруулах одоо зүйтэй гэсэн бодлого баримтлаж байгаа. Энтэй холбоотойгоор 2020 онд малчин болоод хуваарь хөдөлмөр эрхлэгч иргэдийн нэг дунджаа нэг 20-30% бол нийгмийн даатгал шимтгэл бол төлдөг. Малчид бол 20%. За хуваарь хөдөлмөр эрхлэгчүү иргэд бол нэг 30% бол нийгмийн даатгал шимтгэл төлдөг. Тийм учраас малчин болоод хуваарь хөдөлмөр эрхлэж байгаа иргэдийн нийгмийн даатгал шимтгэлийн төлж чадаагүй байгаа хугацааных нь нийгмийн даатгал шимтгэлийг нэг удаа нөхөн төлөх хуулийг 2020 онд хэрэгжүүлэхээр болж байгаа. Энтэй холбоотойгоор бас нийгмийн даатгалд хамрагчдын одоо бас хүрээ одоо бас нэмэгдэн энийг нь цаашдаа бас нийгмийн даатгал сангийн одоо алдагдал одоо буурах ийм одоо бас боломж нэхс бүрдэх байхаа гэж бид бол үзэж байгаа. Ийм одоо бас нийгмийн даатгалын сантай холбоотой зарим одоо бодлогыг нь өргөжлөд хэрэгжүүлэх зарим одоо бодлогыг нь засаж сайжруулах ийм одоо арга хэмжээ авч байна. За нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлснээр нь бол капитал банкнаас одоо авч чадахгүй байгаа хөрөнгөө нөхөхийн тулд ийм одоо шимтгэлийг нэмсэн гэсэн бас ийм ойлголт хэд мэдээлэл байгууллагуудаар яваад байгаа юм байна. Энд ингэж бас ойлгож болохгүй. Яг нь нийгмийн даатгалын сангийн чөлөөтүүлдэг арилжааны банкуд одоо бас байршуулж хүүгээр нь одоо бас орлого олдог юм бол бодлого бол би цааштай би энэ бодлогонд бол өөрчлөлт оруулж Монгол банкны үндэс одоо цаасыг одоо авдаг болгоё гэсэн ийм одоо чиглэлээр 2020 оны улсын төсөв дээр бас хуулийн төсөлт бол оруулаад явж байгаа. Тав хүн мэдсэн бол өнгөрсөн 5 дугаар шуулганаар төсөв одоо хэлцэх үед нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсөв батлах тухай хуулинд нийгмийн даатгал сангийн чөлөөтүүлдэгдийн хөрөнгөөр Монгол банкны үндэс цаас одоо авдаг бах энэ одоо эрх зүйн үндсэнд бүрдүүлж гисэн санал гаргаад энэ бол бас гишүүдийн дэмжлэг аваад болов үндсэндээ нийгмийн даатгал сангийн 20 оны төсвийн тухай хуулинд бол орохоор болж байгаа. Ингийн бол нийгмийн даатгалын сангийн бас одоо эрсдэл одоо багтаагаар арилжуулдаг одоо ийм одоо нөхцөл боломжтой бүрдэнэ гэж болдог. Тэгэхээр ер нь бол нийгмийн даатгал сангийн үйлдвэрлэлийг арилжааны банкд өндөр хүүтэй
байршуулж орлого олж ийн гэдэг бол нэг талын ус орлого олж байгаа нэг арга юм шиг бол нөгөө талдаа нийгмийн талаас сангийн хөрөнгийг эрсдэлтэд оруулах бас ийм одоо нөхцөл боломж нь бүрдээд байна гэсэн ийм бас байдал ажиглагдж байгаа. Тийм учраас бол иргэжилээс бол нийгмийн даатгал сангийн хөрөнгийг арижент байтнад байршуулж хүү одоо олох юм одоо бодлого жоохон өөрчлөлт оруулж эрсдэлгүйгээр одоо арижүүлдэг бахийн одоо бодлого хэрэгжүүл ингэж чадах юм бол нийгмийн даатгал сангийн бас хөрөнгө одоо бас эрсдэлгүй нөгөө талдаа бас хөрөх одоо чадвартай байх энэ дөө нөхцөл боломж нь бүрдэнэ гэж бодож байгаа. Тийм учраас эргэжлээс бол нийгмийн даатгал сангийн чөлөөтүүлдэг дээр хайлуулах Монгол өхний үнд цаасыг тодтолтон авдаг бах юм одоо үйл ажиллагаа явуулна. Одоогийн хуулиар бол нийгмийн даатгал сангийн чөлөөтүүлдэгдлийг үлдэгдлэр бол засгийн газрын бонд тодтолтон авах одоо ийм хууль их зорчинд байгаа. Гэхдээ сүүлийн 2 жил бол үндэсний засгийн газар чинь дотоодын зах зээлээс бол бонд одоо одолдохгүй гарахгүй байгаа шүү дээ. Тийм учраас бол үндэсний газрын бонд одолдох одоо боломж нь байхгүй байгаа. Тийм учраас Монгол өхний үнд цаас одоо авдаг бах энэ одоо нөхцөл боломж нь бүрдүүлж өгөх гэж байна. Энэ бас шалтгаан яг юу юм ямар хүчин зүйл ямар юм бэ? Одоо нийгмийн даатгалын шалтгаан. Яг нийгмийн даатгалын сангаас одоо алдагдaltaа явж байгаа сан нь бол шалтгаан нь бол ерөөсөө л одоо энэ орлого одоо төвлөлт болоод нийгмийн даатгалын сангаас чинь 440 мянган иргэд бол нийгмийн даатгалын сангаас бол тэтгэрэл авч байна. Гэхдээ энэ одоо сан байна одоо өөрөө бас нэг санааны нэг зарчим дээр одоо тулгуурсан одоо сан. Тийм учраас бол орлого бол бас жаахан энэ сангийнхаа өсөлтийг бол зарлагынхаа өсөлтийг бол одоо таажи одоо чадахгүй байгаа. Нэгдүгээр асуудал нь хоёрдугаар асуудал нь нийгмийн даатгалын сан яагаад алдагдaltaа явж байна гэхлээр тэтгэр бодож байгаа аргачлалтай холбоотойч таахан сайн мэдж байгаа. Нийгмийн даатгалын санд иргэд шимтгэл төлөктөө ажихан нэг чин 15% 12% ажилтан бол 12% одоо ажил олгогч бол 12 ингээд нийт юм бол 24 20 орчим хувийн шимтгэл төлж байна. Тэтгэр эргүүлээд авах тань бол хамгийн доод тал нь цалингийнхаа 40-45% тэтгэр бодуулж авдаг. За 20-с дээш одоо жил ажилласан хүн бол цалингийнхаа 60%-аар 80-20% тэтгэр авчих. А төлөх болохоор бол нийгмийн даатгал шимтгэл төлөх болохоор 20% шимтгэл төлчөөд эргүүлээ тэтгэр авахлаар хамгийн доод талын цалингийнхаа 45%-аар дээдтал нь бол 80% одоо бодвол одоо тэтгэрэл авч байгаа. Тэгэхээр бол төлж байгаа хэмжээнээс 3 дахин хэмжээгээр буцаагаа тэтгэр одоо болгож одоо авдаг учраас бол нийгмийн даатгал сангийн алдагдал одоо бас байгаад байгаа юм гэдэг бол манай хэрэгт бол насан зөв одоо бас ойлгох байна. Энэ удаагийн нэмэгдлэр энэ алдагдлаас бүрэн гарч чадах уу? Энэ удаагийн нэмэгдлэр бол яг уу ажил олгогчдын төлөх хувь 1% нэмэгдэж байгаа. Ажилтны төлөх хөв бол одоо бас 1% нэмэгдэж байгаа. Энэ нэмэгдлэр бол нийгмийн даатгал сангийн алдагдал бол байхгүй болох гэж байхгүй шүү дээ. Яг хөө нөгөө талаас энэ нийгмийн даатгал шимтгэлийг 1% одоо нэмж байгаатай холбоотойгоор нөгөө талаас миний хэлээд байгаа нөгөө малчит болоод хувь хөдөлгчдийн төлч чадаагүй явж байгаа энэ нийгмийн даатгал шимтгэлийг одоо нөхөн төлөвлөх хууль одоо хэрэгжүүлснээр эрэгчл бол нийгмийн даатгал сангийн төсөөс авах татгаас болно 200 орчим тэрэм дөгөр буурна. Буурна. Цаашдаа одоо энэ төсөөс авах одоо татаас хэмжээг бас одоо тогтвортой хэмжээд хадгалах гэсэн юм бодолтой бол байна. За капитал банкны өртөө холбоотой асуудал бол дуусчаагүй. Монгол банкны эрх хүлээ авах зүйл капитал банкны эрхийг шилжүүлж явсан. За Монгол банкны эрх хүлээ авахчлал бол манай нийгмийн даатгалын үндэсний зөвлөл яам нийгмийн даатгал эрхийн газар байнга л одоо энэ одоо өр авлагыг одоо барагдуулж өгөх гэсэн шахалт шаардлага болоод үзүүлж байна. Ер нь бол нийгмийн даатгалын сангийн хөрөнгө гэдэг бол төсвийн одоо бас дангаар мэдлийн мөн хөрөнгө бол биш. Энэ бол одоо ажил олгогчийн ажилтны засгийн газрын одоо төлжөө 3 талын одоо төлөвлөлтөө бүрдэж бүрдүүлж байгаа юм мөн. Энэ утгаараа ч гэсэн 3 тал бол энэ сангийн хөрөнгөд хяналт тавьж ажилладаг. За нийгмийн даатгалын сангийн мөнгийг буцаан одоо барагдуулах та даатгуулагчдын хөрөнгөтэй адилхан үзэж эхний ээлжинд одоо төсвийн мөнгнөөс одоо ялгууртаа авч үзэж эхний ээлжинд одоо барагдуулах хэрэгтэй гэсэн юм шаардлага бид банкны эрх хүлээ авахч байнгул ярьж байгаа. Энэ даатгалын мөнгө гэдэг бол төсвийн одоо мөнгө биш. Энэ бол үндсэндээ даатгуулагч өөрсдийнхөө ирээдүйд үүсэх нийгмийнхэн одоо хамгаалыг одоо даатгаж өгсөн одоо хөрөнгө тэр утгаар нь бол хадгаламж одоо эзэмшигчдийн хөрөнгөтэй адилтгаж одоо эхний ээлжинд одоо барагдуулах хэрэгтэй гэсэн ийм бол чиглэл бид ажиллаж байна. За капитал банкнд үүссэн хөрөнгийг нөхөхийн тулд нийгмийн даатгал шимтгэлийг одоо бас нэмэгдүүлчихлээ гэсэн юм бас буруу ойлголт бол яваад байгаа. Энэ бол капитал банкнд байршуулсан мөнгийг бол бид буцааж одоо олж авна. Энэ бол ингээд бол алга болчихгүй. Нийгмийн даатгалын сангийн тайландаа бид одоо авлагаар одоо бүртгэхэд ингээд одоо явж байгаа. Тийм учраас бол энэ
хөрөнгийг одоо алга болцсон байхгүй болцсон энийг одоо нөхөхийн тулд засгийн газраас энэ хөрөнгийг одоо нийгэм татаж шимтгэл нөхч байна гэсэн юм бас буруу ойлголт бол одоо байж болохгүй. Энэ чинь бол капитал амкнаас өмнө одоо 2017 оны 4 сард өөр үнэлсэн газар үед нийгэм татгын сангийн тухай хуулинд өөрчлөлт оруулаад олон улсын валютын сантаа хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлэх энэ хүрээнд л одоо зөвшөлтслийн хүрээнд бол нийгэм татгын шимтгэлийн хувьмжийг нэмэгдүүлэх хууль батлагдсан энэ хууль яаж байна шүү дээ. Энэ цалинтай ерөөс уйлдахгүй байх гэж үзэж байна л да. Яг өнөөдөр цалингийн дундаж хэмжээ 840 их оноос цалин хуваар нэмэгдчихээр гар дээрээ бараг 600 мянган төгрөг авах. Үндсэндээ 200 гаруй мянган төгрөгийн нийгмийн татгалт татгалтын суулгах нийгмийн даатгалын шимтгэлийн хувьмжээ цалингийн өсөлттэй уйлдахгүй байна. Өөрөөр цалингийнхаа өсөлтийг гүйцэхгүй байна гэдэг бол бас буруу ойлголт гэж би бол үзэж байна. За 14 оноос 17 оны хүртэл бол үнэлсэн газруудын үед бол төрийн албан хаагчдын цалин нэг ч удаа нэмэгдүүлэх явж ирсэн шүү дээ. Харин энэ засгийн газар бол 17 оноос хойш төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлэх арга хэмжээ 3 удаа авсан. 2019 онд бид төрийн албан хаагчдын цалин инфляцийн түвшинтэй уялдууд нэмэгдүүлсэн. Дээр нь ялангуяа багш имч нарын одоо ажлын байрны нөхцөл дүнлэгээ хийж ажлынхан байрны нөхцөлөөс хамаарат урд чадвар ачаалаас хамаарат бас одоо цалингийн нэмэгдүүлсэн ажил албан шалгах ангил зэрэглийг нэмэгдүүлсэн тэр ачаал одоо өндөртөө гур чадвар илүү шаарч байгаа хэсгийн цалин ахиу нэмэгдүүлсэн ангил зэрэглийн шинчилсэн ялангуяа байгангийн багш цэцэрлэгийн багш цуглогч нарын одоо бас ачаалал өндөр байдаг ур чадвар илүү шаарддаг ажлын байрны нөхцөл бол хүнд учраас болвол багш байгангийн багш цэцэрлэгийн багш сувлэгч нарын одоос ангилд албан шалгын зэрэглийг нь одоо шат ахиулсан цалингийн нөлөө нэмэгдүүлс энэ засгийн газрын 3 удаагийн цалин нэмэгдүүлэх арга хэмжээний үр дүнд өнөөдөр төрийн албан хаагчдын цалин бол 950 сая төгрөгт хүрсэн дунд цалин энэ бол 2014 оны төвшөнгөөс харьцуулж үзэх юм бол 30% нэмэгдсэн гэсэн юм судалгаа бол байгаа. Зэрэг оны 1-р сарын 1-ээс бид нар цалин нэгдүгээрт төрийн албан хаагчдын цалин инфляцийн түвшинд уялдуулж бол нэмэгдүүлнэ. За нөгөө талдаа төрийн үйлчлэгээний албан хаагчдад одоо анхудаагаа төрийн захиргааны албан хаагчтайгаа адилхан улсад одоо ажилласны удаан жилийн нэмэгдэх цоонч нар бол олгохор бол тооцож байгаа. Ирэх жилийн төсөвийг таахан харсан бол ирэх жилийн төсөв дээр төрийн албан хаагчдын салин нэмэгдүүлэх их үсрэлт бол 150 тэрбум төгрөг тусгасан байгаа. За яг энэ төрийн үйлчлэгээний албан хаагчдад олгох удаан жилийн нэмэгдэлд шинээр олгож эхлэхтэй холбоотойгоор 140 тэрбум төгрөг их үсрэлт тусгасан байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн салин нэмэгдүүлэх их үсвэртэйгээ ойролцоо хэмжээний одоо хөрөнгийг бид нар төсөв тусгаж төрийн үйлчлэгээний албан хаагчдад төрдөө боيو удаан жилийн жил одоо ажилласан нэмэгдэл болохоор тооцож байгаа. Ингээд одоо үзэх юм бол ирэх жил төрийн албан хаагчдын салин дунджаар нэг 18 орчим хувь нэмэгдэхээр бол тооцоог. Ингээд 4 жилийн арга хэмжээний үр дүнд бол төрийн албан хаагчдын салин 14 оны төвшингөөс өнөг 48-аас 50% одоо нэмэгдсэн байх. Ийм тооцоол гарч байгаа. Тийм учраас энэ бол үндсэндээ удаан жил энэ бол цалингийн өсөлт нь бол нийгмийн даатгал шимтгэлийн өсөлттэй уялдахгүй байна гэдэг бас сүүмжилт бол бас тийм бас одоо боруу гэдэг нь бол харуулж байгаа. Нөгөө талаас нь хувийн өвчлөлт одоо ажилтны цалин нэмэгдүүлэхтэй холбоотой засгийн газрын оролцоо бол үндсэндээх баг ганцхан юугаар оролцож байгаа төрийн албан хаагчдын хувийн өвчлөлт ажилтны цалин хөдөлмөрөөсөө доод хэмжээг нэмэгдүүлэх замаар л хувийн өвчлөлт ажилтны цалинг бол нэмэгдүүлэх ийм арга хэмжээ авч байна. 18 оны байдлаар бол хувийн өвчлөлт ажилтны дунд цалин төрийн байгууллагад ажилтны дунд цалингийн зөрүү бол 26% төгрөг одоо бол өөрөөр хэлбэл төрийн албан хаагчдын цалин дунд цалин бол 2450 сая төгрөг хувийн өвчлөлт ажилтны цалин бол саяга одоо гарууд бол төрөг байна. Энэ цаашдын бол бид нар энэ хувийн өвчлөлт төрийн байгууллагад ажилтны цалингийн зөрүүг одоо бас ойртуулах юм одоо чиглэлээр ажиллаж байгаа. За ер нь хувийн өвчлөлт одоо ажиллаж байгаа иргэдийн цалин нэмэгдүүлэлт холбоотрын хөтөлсөд доод хэмжээг бол 2 жил тутам бол нэг удаа нэмэгдүүлдэг. За 2019 онд бол хөтөлсөд доод хэмжээ 320 сая төгрөг төрсөн. За харин засгийн газраас хувийн өвчлөлт ажилтны цалин нэмэгдүүлсэн ашиг шаардлага байгаа учраас бол 2 жилд биш 1 жилд одоо бас энэ хөтөлсөд доод хэмжээг нэмэгдүүлгийгэд 2020 оноос бол төрийн хувийн өвчлөлт одоо хөтөлсөд доод хэмжээг 420 сая төгрөнд шинэ тогтоож ирэхээс нэмэгдүүлэх гэж байгаа шүү дээ. Энэ бол одоо хувийн өвчлөлт ажилтны цалингийн одоо хэмжээг нэмэгдүүлэх бас нэг одоо өшөөрөх. Ялангуяа гадаадын хөрөнгө оруулалт аж ахуйн нэгж байгууллагууд ажиллаж байгаа ажилчдын цалин бол
тухайн компаниуд нь танаас засгийн газраас баталсан хөдөлмөрийн доот хэмжээ чинь 420,000 байгаа учраас энэ одоо учраас болвол энэ хөдөлмөрийн доот хэмжээг салинжуулна гэдэг энэ гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуйн явуулаж байгаа салин болно гэх одоо бага төвшөнд одоо явдаг. Тийм учраас хөдөлмөрийн хөдөлмөрийн доот хэмжээ 2 жил тутам нэг биш жил тутам одоо нэмэгдүүлэх юм бол бодлоготойгоор л ирэх жилээс 420 одоо болгож байгаа гэсэн юм л одоо тайлбар. Цаашид 2000 төрийн албан хаагчийн цалин нэмэгдээд 7 нөгөө инфляци савлах эсвэл арын бүтээгдэхүүн төлөвний харин одоо нөгөө энэ одоо нийгмийн амьдралын шинжилгээ нэмэгдснээр нийгмийн одоо их хэсэг бүрдүүлж байгаа дунджуудын цалин доошсноо тэгээд одоо ядуурлын түвшин өндөрсөх магадлалтай гэдэг бидний зүгт хэлж байна. Би бол нийгмийн даатгалын шимтгэлийг бол нэмэгдүүлсэнийг бол нэг талаасаа бол иргэдийн шүүмжлэлд анц шагнасаа ойлгож байгаа. Нөгөө талаасаа нийгмийн даатгалынхаа сангийн одоо бас алдагдлыг одоо бол сан маань үйл ажиллагаа хэвээ явуулах одоо нөхцөл боломжийг хөдөлгөх хүрээнд бол өнгөрсөн газар үед энэ нийгмийн даатгалын шимтгэлийг одоо нэмэгдүүлэх хууль батлуус энэ одоо хуулийг нь бол хэвээр одоо бас бүрдүүлж байгаа гэдэг дахин бол хэлхийг бол өгсөж байна. За ядууралтай холбоотойгоор бол зүйл хэлэхэд бол 2018 оноос хойш засгийн газраас иргэдийнхэн одоо өрхийн орлогыг нэмэгдүүлэх одоо олон талын арга хэмжээ авсан. Ээжүүд одоо сар тутам одоо бас мөнгө төтгөмж олгож байгаа, малчтын төтгөргийн насыг 5 сараар найжлуулсан, хөдөлмөрийн доод хэмжээг бас нэмэгдүүлсэн, төрийн албан хаагчдын цалин өсгийг нэмэгдүүлсэн олон талын арга хэмжээ авсан. Энэ бодлын хүрээнд бол 18 онд өрхийн мөнгөн орлого 5 үндэсний статистикийн газрын одоо бас бод мэдээлэл үзэж байгаа. 15.8% өссөн гэсэн юм дүү мэдээ бол гарсан байлээ. Тэгэхээр бол 2020 онд хөдөлмөрийн доод хэмжээ дахин нэмэгдүүлж байгаа. Төрийн албан хаагчдын цалин бодлоос нэмэгдүүлж байгаа олон талын одоо арга хэмжээ авч байгаа учраас бол 19 онд онд болоод 20 онд бол хөдөлмөрийн өрхийн орлого энэ 18 оны өсөлтөөс одоо дутахгүйгээр өсөлт одоо бий болно гэж би бол тооцож байна. Тэр учраас бол өрхийн энэ нийгмийн даатгалын шимтгэлийн хөвмжийг нэмэгдүүлснээр ядуурлын төвшин нэмэгдчихнэ гэж үзэхгүй эсэргээр энэ ядуурлын төвшин буурах өрхийн орлого 18 оны 15.8% нэмэгдсэн хөвмжигээс баггүй хэмжээгээр одоо нэмэгдэн лс бидний энэ одоо алдагдлалт 1970-80 оны өсөл байдал нөлөөлж байгаа гэж байна. Юуны алдагдал? Одоо энэ нийгмийн даатгалын алдагдал. Гэхдээ ер нь бол 70-80 оны нөхцөл байдал нөлөөлж байгаа гэж одоо хэлэх юм. Ер нь бол энэ нөгөө тэтгэр одоо бодож байгаа аргачлалтайгаар холбоотой сангийн алдагдлын асуудал ярагддаг байгаа шүү дээ. Би тэр үйлсэж нийгмийн даатгалын шимтгэл төлөх болохоор ажил олгогч ажилтны нийлээд 20 оноос бол нийт 25% төлөхөр болж байна. 25% төлөхөр болж байна. А тэгээд тэтгэр авах болохоор хамгийн доотлон цалин өснөхөн 45% авдаг. За дээд тал нь 60-80% цалингийнхаа 60-80% одоо бодвол тэтгэр авдаг учраас энэ төлөх болохоор 25% төлчихөд эргүүлээ тэтгэр авахлаар энэ чинь хамгийн доотлон 45 дээдлэн 60-80% одоо тэтгэр болгож авдаг. Энэ одоо тэтгэрийг бодож гаргалттай чинь холбоотой. Өөрөөр хэлбэл төлсөн шимтгэлээс хоёр дахин доот нь хоёр дахин дээдтал нь хоёр дахин гурав дахин одоо тэтгэр одоо болгож авдаг учраас энэ сангийн алдагдал бол нэмэгдээд байгаа маа гэдэг нь 500 бол. Энэ удаагийн нэмэгдлээр алдагдлаас гарах боломжгүй гэхээр 21 он цаашлаад бүр 22 ч юм уу ахад нэмэхүү одоо 2016 онд төлсөн шатраатай нэмэгдэх харагдаж байна. Цаашдын бол нийгмийн даатгалын сангийн алдагдлыг зөвхөн шимтгэл одоо нэмэх замаар бууруулна гэж бид тол тооцохгүй байгаа. Нөгөө талдаа миний яриад байгаа тэр нийгмийн даатгалд хамрагдагчдын хамрах хүрээг нэмэгдүүлэх замаар энэ нийгмийн даатгал сангийн одоо алдагдлыг бууруулах гэсэн би тийм бодлоготой байгаа. Тийм учраас 21 оноос 22 оноос бол нийгмийн даатгал шимтгэлийг бол нэмнэ гэсэн тийм бодлого бид бол бариагүй. Нийгмийн даатгалынхаа хамрах хүрээг нь өргөжүүлэх юм одоо бас арга хэмжээ авна л гэж. Энийний ихний одоо арга хэмжээ бол тэр малчин болоод хоёр хөдөлмөрчдийг төлж чадаагүй яваа нийгмийн даатгалын шимтгэлийг одоо нөхөн төлөх хуулийг хэрэгжүүлэх юм гэснээр нийгмийн даатгалын шимтгэлийн орлого бол иргэжил улсын төсвөөс нэмэгдчихэ. Улсын төсвөөс авах татаас бол иргэжид бол 200 орчим тэрбум төгрөөр буурахар байгаа юм. Энэ бол бас одоо тэр нэг талаас яг хөт нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлсэнтэй холбоотой нөгөө талаасаа нийгмийн даатгал хамрагчдын хамрах хүрээг нь одоо нэмэгдүүлсэнд энэ одоо хоёр арга хэмжээний үрдүнд гэж бид бол харж байна. Ажлын сангийн хөлбөр зогссны дараа үүдээ энэ хуулийг буцаа буулгах асуудал байгаа гэдэг чинь асууж байна. Тэгэхээр юу гэдэг таны яриад үзэх юм бол энэ 25% цаашаа нь тогтвортой байх ёстой. Ер нь валютын хөтөлбөр сангийн хөтөлбөр энэ оны 5 сард бол дуусах хувь төлөвтэй шүү дээ. Энэ 3 жилийн хугацаанд бол батлагдсан хөтөлбөр. Тэгэхээр валютын сангийн хөтөлбөрөөс одоо гарах уу, эцэлж одоо гарах уу, өргөжлөх үү гэдэг асуудал чинь бол бас одоо ярихт бол эрт байна.
Ер нь Монгол улсын яг нэг үе юм бод бол Монгол улсын эдийн засгийг бас одоо бас тэлж байгаа, эдийн засгийн өсөлт гарч байгаа, төсөл санхүүгийн одоо бас боломж гарч байгаа бас нэг талын бас давуу. Гэхдээ энэ одоо эдийн засгийн өсөлт, энэ одоо төсөл санхүүгийн боломж нь бас одоо хэврэг одоо байгаа гэдгийг бол олонсын байгууллагууд байнга сануулж байгаа шүү дээ. Тийм учраас хэрвээ одоо энэ валютын сангаас одоо гарах юм бол өмнө нь одоо хэрэгжүүлсэн татвар шимтгэлтэй холбоотой асуудлыг буулгачих тийм одоо бас эдийн засгийн нөхцөл болон төсөл санхүүгийн нөхцөл боломжууд бас бүрдсэн үгүй юу гэдгийг бас нэлээс эргэж бас ярих хэрэгтэй байна. Тиймээс би валютын сангаас хөтлөөс гарсан тоолботоогоор нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг хуучин одоо хэвэнд нь оруулна гэж одоо бол хэлж чадахгүй. Сайн байна. Капитал банкын татгалаас гарсан нийгмийн даатгалын мөнгөийг одоо